Төлөвлөгөө дараагийн хэсэг эхэлж байна. Монгол улс 1926-аас 1930 онд дунд сургуулийн боловсролтой 35 хүүхдийг Франц, Герман улсад төрийн бодлогоор сургуульд элсүүлсэн. Тэдний 4 нь Франц улсад өндөр боловсрол эзэмшиж байсан. Гэвч хожим нь улс төрийн хэл сэрэгт гүтгэгдэж, тэдний амьдрал хохирсон гашуун түүхийг өнөөдөр эргэн дурслаа. Баруунд боловсрол эзэмшсэн тэд Монгол улсын соёл боловсрол шинжилгээ ухаан ажилтнуудын салбарт тэргүүлэх сэхэднүүдээс нэг судлаачд ярьж байна. Энэ хүүхдүүд бол 1926-аас 1930 оны хооронд ардыг гэгэрүүлэх яамны сайд Эрдэнэ Батхааны өөрийн биеэр Парист хүргэж өгсөн сурагч Аюрзан, Дүгүрсүрэн, Намсраа, Уртнаас нар. Зөвхөн урд хойд хөршийн бодлогоос гадна Монгол улс дэлхийн хөгжилтөд хүл нийлүүлэх ёстой юм а гэдгийг аль 19-р зуунд тухайн үеийн гэгэрлийн сайд Эрдэнэ Батхан санаачилж сурлаг хүмүүжлэрэ тэргүүлж байсан залуусыг алс газар сурахаар авч явжээ. Өнөөдөр түүний талаар болон Франц улсад суралцаж байсан залуусыг эргэн дурсаж хэд хэдэн чухал судалгааны бүтээлүүдийг танилцууллаа. Энэ хүн бол одоо зөвхөн боловсролын салбар төлөвгүй шинжилгээ ухааны салбар ч гэсэн маш чухал үүрэг гүйцэтгэсэн. За ялангуяа 1926 онд бол одоо Монгол улсын анхны атлас гадрын зургийг бол одоо Герман улсад Монгол улсын захиалгаар хийхэд энэ хүн одоо чухал үүрэг гүйцэтгэсэн. Бид нар бол ер нь бол баг залуу байсан болооч тэр юм уу, энэ өвөгийн тухай бол ер нь юм ярьдгүй байсан байна. Саяханаас л ингээл 90 оноос хойш гэдэг юм уу, 95-6 оноос хойш ер нь нэгдэхтэй яригдэж яагаад тэгсэн бол бодвол тухайн үедээ хилмигдэж барьж явсан болохоор энэ хүний тухай манай бол ер нь бид нарт юм ярьдгүй байсан тий. Одооноос бид нар энэ ном сондөөс мэдчихэж байгаа шүү дээ. Баруунд боловсрал эзэмшсэн залуус тэдний дунд их цохолж нацагдорж хилмигдүүлэлтийн он жилүүдийн том байна болсон. Жишээлбэл Францад сургуульд сурч байсан залуусыг сургуулийг нь төгсөхгүй заримыг нь дуудаж эрүүлэн Франц, Герман, Япон гурван улсын тагнуул гэх нэр зүүж заримыг нь цаазалж заримыг нь шоронд олон жил хоржээ. Манай тухайн үед бол төсөв санхүүжилт багтаа байсан ч гэсэн эдгээр сурагч тэр бодлогоор ингэж бэлдэж төсөв мөн гаргаж тусгайсан захиргаа байгуулж ингэж явсан. За тэгээд үүний үр дүнд бол эдгээр сурагч бол Монголын 20-р зууны одоо бас нэгэн тийм манлай эсхэгтнүүд болж гарч ирсэн. Одоо жишээлбэл хамгийн жишээ зурдахад бол одоо энэ Франц сурсан одоо энэ дөрвөн сурагчаас гадна одоо их нацэг дөржөөс хаваалаа тий. Хоош намдаг, ардын дураас нам хайцгарын ардын багш батцуух гэдэг. Ерөөсөө салбар бүртээ л одоо манлайсан хүмүүс болсон юм аа. Харин хилмигдүүлэлтийн он жилүүдэд сурагч Аюрзан, Дүгүрсүрэн нар тэсч үлдсэн. Хожмоо тэд Монгол улсын төрийн шагналыг хүртэж шинжлэх ухааны доктор, академич толгонгод болсон. Тэд ямар сургуульд хэрхэн бэлтгэгдэж байсныг 90 гаруй жилийн дараа очиж танилцсан боловсролын сайд асан Баатар Үлэг ингэж ярьлаа. Монголын төр засаг боломж нь л байвал хүүхэд залуучуудыг өндөр хөгжилтэй орнуудад Монголынхаа хүүхэд залуучуудыг сургах ёстой. Тэрэн дээр нь одоо дэмжлэг үзүүлэх ёстой гэж боддог. Харин сурч боловсрсан хүүхэд залуучууд маань эх орондоо заавалжгүй ирж ажилласаа эх орныхоо одоо сурч боловсрсан мэдсэн зүйлээ эх орондоо зориулж өөр өөрийнхөө бас эзэмсэн мэрэгчлэр тухайн салбартаа бас нэр хүндтэй одоо ийм ажилласаа гэж боддог хүн л дээ. Тэгээ одоо бас энэ талаар их зүүн өөрчлөлтүүдийг хийхээр болсон гэж ажиллаж байгаа. Манай улс өнөөдрийн байдлаар Францын Сорбонн их сургууль, Менин их сургууль, Руаны их сургууль, Дорн дахны хэл соёлын дээд сургууль зэрэг олон сургуультай хамтарч ажиллаж байна. Сардхлаас шалтгаалж 2 жил ихтэй сургууль